дараагийн нэг төрийн өмчит компани хөгжлийн банкын дээрх чанаргүй болсон зээл бол эрчим хүчний яам гэдэг дээр бүртгэлтэй байгаа. Таван толгой дулааны цахилгаан станцын төсөлд зориулсан хөгжлийн банкнаас олгосон ийм зээл байдаг. За энэ маань бол 2013 оны 261-р тогтоолоор таван толгой нүүдсний онцлог түшиглэн 400 мегаватт хүчин чадалтай цахилгаан станцын төсөлд төрөөс олох санхүүжилтийг давуу эрхийн хувьцаанд төрвөх нөхцөлтэй мезонин хэлбэрээр зээл олохыг хөгжлийн банкны дотоод зөвшөөрсгүй гэсэн энэ заалтыг баримтлан тухайн үед энэ зээл маань олгогдсон байдаг. Гэвч одоогоор таван толгой цахилгаан станцын ажил явуугүйтэй холбоотойгоор энэ зээл маань бол төлөвлөгдөөгүй байна. Засгийн газраас энэхүү зээлийн үлдэгдлийг таван толгой дулааны станцын гүйцэтгэгч шалгалсан нөхцөлд төслийн барилга угсралтын ажлын зардалд оруулна тооцож төлж барагдуулах гэсэн тэм шийдвэр гарч байгаа. За дараагийн нэг зээл маань бол Эгийн голын усан цахилгаан станц ТОК дээр бүртгэлтэй байгаа. Одоогийн байдлаар 48.7 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй ийм зээл чанаргүй ангилалд байна. За энэ бол 2013 оны 80-р тогтоолоор энэхүү Эгийн гол болон таван толгой станц зориуллан 50 сая ам доллартай тэнцэх төгрөгийг хөгжлийн банкаар дамжуулан санхүүжүүлэх гэсэн шийдвэрийг үндэслэн олгосон байдаг. За түүний дараагаар энэхүү 50 сая ам долларын их үсрийн үлдэгдлээс ижил нөхцөлийн давуу санхүүжүүлэх Эгийн голын усан цахилгаан станцыг барих шаардлагатай хөрөнгийг төрөл бүрийн их үсрийг ашиглах гэсэн ийм заалт бас байсан 13 оны 375-р тогтоолын дагуу. Гэвч мөн тухайн төсөл хэрэгжээгүйтэй холбоотойгоор энэхүү зардал бас юу болчаад иргэн төлөвлөгдөх чанаргүй ангилал шилжчихэд ингээ байж байна. За засгийн газрын зүгээс бол яг энэ тээзүү гэж боловсруулсан энэхүү баримт бичгийн талаар мэрэгжлийн дүгнэлт гарган цаашид авах арга хэмжээнийг болон энэ зээлийн авлагыг хэрхэн барагдуулах талаар санал боловсруулахыг эрчим хүчний сайдад даалгалж ийм шийдвэр гарч байгаа.